нэгт эцэг эхчүүд хөрөний үйлдэгээр туршлагатай болсон байдаг. Арай туршлагатай болсон байдаг. Хоёрдугаарт яг гэх дунд гэдэг чинь дээрээ ахтай юм өгч тэ доороо дүүтэй ач таарж байгаа шүү дээ. Дунд нь. Дунд хүүхдүүд ихэвчлэн одоо маш олон судалгаануудаар амжилтанд хүрсэн олон хүмүүсийн тоо ихэвчлэн айлын дундууд байдаг гинэ. Амжилтанд хүрсэн хүмүүсүүд юм тий. Ягаад гэвэл дундууд бол аюу сай менеж хийж сурдаг. Нэгдүгээр, хоёрдугаар тэр аюу сай ментортэй болцсон байдаг гинэ. Төрөлхийн тий. Тэр ментор нь ах нь юм өгч нь гэж байдаг. Бүр ингээ тий. Бэлэн байж гээсэн. Яаж хийх юм? Анханаас нь зааж өгдөг, хичээлийн хүртэл зааж өгдөг. Дүүдээ хүртэл хит их дундуудад бол хит их анхаарал хандуулах хандуулдаг шүү дээ хүмүүс. Хит их анхааралгүй нэгж бас нэг жоохон зөнгөөр ахтаа нэг тий. Ахихаа үгэнд бүгэнд ороо, ихчийнхээ үгэнд ороо л тий. Тэгснээ дүүгээ бас нэг хөөрхөн аргалчаал тий. Өөр хүмүүсийн стресс даун туулах чадвар нь дунд хөвгдөдөд илүү их хөгждөг гэж үздэг. Яг тэгвэл тэр нэг менеж хийгээс сураад IQ нь хөгждөг байхгүй. Аль алинтэй нь би ямар нэгэн байдлаар харилцах хэвээр тий. Ямар нэгэн байдлаар би ойлголцох хэвээр гэдэг нэг юм автомат юмнууд нь өөрөө ирэхгүй ингээд сурах одоо юу гэдгийг тий. Одоо нөлөөлөх хүчин зүйл болсон байж байгаа гэж. Анхны хөвгдөл анхаарлын төвд байсан. Айлын баг анхаарлын төвд байдаг угаасаа тий. Тэгтэл дундууд яадаг вэ гэхээр зөвөр яг ингээд нэг тийм тий ингээд зөнгөөр өсчихэд байгаа хүмүүс байна. Яг ингээд би даасан илүү тий. Тэгсэн мөртлөө энэ зөнгөөр өсөж байгаа нь юу вэ гэхээр хит их хайрлаагүй. Хит их одоо юу гэдгийг тий. Уурлаагүй, загнаагүй тий. Айлын том бол ингээд баянгал нэг гэдэг уурлж загнуулсан тий. Юу гэдгийг тий ингээд юм нөхцөл байдал төсчих. Багууд болохоор тэнд чинь ингээд бөөм баг хайрын дунд өсөд өгдөг тий. Дундад бол нэг тийм уурлдгүй, нэг их загнадгүй айл айлынх нь дунд ингээд оршоод байж байгаа. Тий. Магдгүй энэ баланс зүг байчих магдгүй. Айлын баг. Айлын багууд бол ерөнхийдөө бүх хүний анхаарлын төвд байдаг. Бүгдийг өөрөө хөрөө шийдэх гэсэн хүсэлтэй байдаг. Дөрөвнөө хилээд байгаагаар нь хүссэн хүсээгүй баг нь л хөөрхөн, баг нь л гоё, баг нь л игдүүтэй харагдаад байдаг тий. Илүү их хил санагдаад байдаг. Яг гэвэл хүн магдгүй багийнхын дор нь дахиад төрчл тэр багыгаа дахиад илүү анхаарч авдаг байхгүй. Анхаарлын төв шилждэг. Эцэгхийн анхаарлын төв хөвчлөн хүүхдээ шинэ хүүхэд төрөх болгонд ингээд дамж шилжчихэд. Ийм тохиолдол. Тэгэхээр багуудад нэг юу вэ гэхээр нэг асуудалтай юу гэдгийг суулт талууд нэгтлэн жоохон дураараа авах гэдэг. Хитрхи өөр их өрөө. Аа, нээлттэй. Нээлттэй. Сайн талан дээр. Илүү их нээлттэй, тэ? Аа, тэгтээ жоохон одоо юу гэдгийг тийм хүүхдүүд чинь жоохон өвөрлөгөн болчихдаг шүү дээ, тэ? Айл ин багууд нэг жоохон нэг тэнцвэрийн хадгал оо хоримтлал үүсгэж чаддаг байх гэдэг юм уу, тэ? Яг энэ байдал угаасаа л өргөжлөн. Яг тэгвэл хүүхдийн бага насны хүмүүж бол хамгийн чухал. Тэнгүүт нөгөө төрөний хэлдэг шиг одоо чи би төвтэй болчихлоо шүү дээ. Айл ин баг чинь. Тийм байгаас хит эгоист болоод ирэхээр ингээд гэр бүл болох үед айгүй хэцүү байдаг. Зөвхөн би л болох хэвээр, би л хэвээр. Жишээ нь тэр дотор жишээ нь юу ордог вэ гэхээр айлын ганц орж болсон бас. Тэ? Дээрээс нь одоо айлын ганц хүү, эсвэл айлын ганц охин гэдээ бас нэг юм багтай адилхан өсөгчтэй хүмүүс байдаг. Хит их хайрлаа, хит их гэдээ ингээд дэмжээд ингээд өсөгцөн ч байдаг юм аа, тэ? Бид нар нэг юм мэдээж хит их хайрлна гэдэг нь хайрыг орлуулах тухай ярьж байгаа болохоос өөр юмор орлуулах тухай ярьж байгаа болохоос хайр ихтсэн багтсан тухай яриаг байх шүү. Үгүйс ямар нэгэн байдлаар ах ихч нар ингээд туслаад шүү гэмүү. Эсвэл ямар нэгэн байдлаар миний хүсэл бий болгож явах хэрэгтэй. Болохгүй бол аав юмор нь, болохгүй бол ээж юмор нь ч гэдэг юм. Үгүй дэ ах юмор нь ч гэдэг юм. Миний хүсэл бий л өөргөө илэрхийлж явах хэрэгтэй. Бий л өөрийнхөөрөө байх хэрэгтэй гэдэг. Ийм хандлагууд илүү их тогтдох. Магадлал өндөртэй байна гэж. Айлын ганцууд чинь үеэлгүй байгаад хамт тоглох хүүхдгүү байгаад тий сүүлийн үед бол ийм гэр бүлүүд маш олон бас айлын ганцтай ч гэдэг юм уу тий ийм хүмүүс яадаг вэ гэхээр хүссэн хүсээгүй ингээл хүүхэд одоо юу гэдэг нь тий хамтдаа байх тий уйдах юм гаргах хүн байхгүй яадаг бол насны зөрүү хит хол учраас сэтгэл зүйн үед ойлголцоход их бэрхшээлтэй зөвхөн эцэг их хүүхэд гэдэг ийм харилцаа энэ бол хайрын харилцаа яваад байгаа ч гэсэн тэр хүүхэд чинь нөгөө өөрийнхөөрөө илэрхийлж өөрийнхөөрөө байх хамтдаа байх би бинийгээ тий ингээд нэг ийм одоо нэг хорцолж өсөгдөг одоо чинь томоот чинь өөртөө дүүгээ асарч явахдаа өөртөө хүмүүжиж яддаг гэсэн. Дүүгээ хүмүүжүүлж явахдаа дүүдээ зааж явахдаа өөрөө хүмүүжиж яддаг тийм. Бас нэг сайн тал та тийм. Бэлэх ингээ айлын ганц байгаад ирэх нь хамттай биш. Тийм хинтээч биш. Ч гэдэг юм уу тийм. Энэ чинь одоо насан турш хүмүүс ойлголцох тухай ярихад хүүхдтэй шууд ойлголцох тухай ярихад хэцүү шүү дээ. Яг тэгвэл бид нар хараал өхөрдөг тухай ярина гэхээс илүү их тэр хүүхдтэй адилхан тоглоод адилхан яах магадлал нь их бага байдаг юм байна. Харин тэр боломжийг хамгийн сайн олгож чадахгүй хүмүүс нь бол
аауд гэж байгаа. Хүүхчиг байж адилхан тоглож чадах чаддаг хүмүүс уг нь аауд гэдэг байхгүй. Гэтэ аауд их хвчлэн бизи байдаг тий, цавгүй байдаг. Хосын харилцаан дээр яадаг вэ гэхээр бид ямар ч хүнтэй ер нь таарч тохирохын тулд бид нар яах ёстой вэ гэхээр ховсож өөрчлөгдөх ёстой гэдгийг л хөлөвч хэрэг ёстой. Тэгэхгүйгээр би өөрчлөгдөхгүй шүү дээ. Би ингээд дандаа л өөрийнхөөрөө байх ёстой юм шиг. Дандаа л ингээд тэгээ би бигэрэн байгаа л тий. Би ямар нэгэн байдлаар өөрчлөлт хийхгүйгээр хинийгнтэй хамт амьдрах тухай яриа. Ингээд яах юм бол өөрөө боломжгүй. Аа саяны хэлдэг шиг юу гэдгийг баг дунд юу хоёр ингээд нэг юм цогцсон гэдэг байгаа чинь юу гэхээр сурцсан зам байгаад байгаа шүү дээ тий. А тэгтээ тэр чинь дутуугаар нь үлдээж байгаа хэрэг шүү дээ бас л нэг төрлийн. Жишээ нэг хэсэгт би нэг хариуцлагатай хэрэг би насан туршдаа хариуцлагатай л байгаад байна шүү дээ. Тэгээ нөгөө баг нь хариуцлагагүй те би насан туршдаа тэг хүнтэй гэрсэн ч би хариуцлагагүй байгаад байгаа юм уу? Тэ гэдэг нөхцөл байдал хүртэл очиж байгаа байхгүй. Тэгээ тэр энэ хоёр нэг ой загцчих юма гэж бас бодож бас болохгүй байх юм те. Хайр бол угаасаа тэгш хүртээмжтэй байх хэвээр. Аа тэгш хүртээмжтэй байгаагаа маш сайн тод илэрхийлж явах хэвээр. А дээрэс нь яах вэ гэхээр энийг илэрхийлж юм гэдэг нь хэлэх хэрэгтэй. Ярих хэрэгтэй, ойлгох хэрэгтэй. Яг л хүүхэд байтугай одоо масан төрсөн маш олон хүмүүс өөртөөх мэдрэмжийг танихгүй байдаг. Би яагаад уурлаад байгаагаа ч мэдэхгүй байгаа гэдэг шүү дээ. Яагаад гомдоод байгаагаа ч мэдэхгүй байгаа гэж бүр ямар мэдрэмжтэй байгаагаа ч мэдэхгүй. Тэгэхээр тэр мэдрэмжт юу болоод байгааг нь сонирх. Тэ? Айлын баг дунд одоо юу гэдгийг томч бүгдэнд нь л асуудал байна. Ер нь ямар хүүхд бүгдэнд нь л асуудал. Зүгээр тэрийг тайлбарлаж өгөх хэрэгтэй юм байна. Тэгээд тэрүүний хэлдэг шиг хит ихт нэг л рүүгээ ч юм уу, баг руугаа ч юм уу хөвчлэн төвлөрөх хандлагатай байдаг гэдэг нь шүү дээ. Том байгуул дундруу дараагийнхын төрөнгөлт дундруугаа төвлөрөөл, дараагийнхын төрөнгөлт баг руугаа төвлөрөөл, дахиад төрөнгөлт хинзрүүгээ төвлөрөөл ч гэдэг юм уу. Ингээд төвлөрөл ингээд өөрчлөгдөд байдаг. Тэгээд багыгаа л харж байгаа хандах хэрэгтэй ч гэдэг юм уу тийм. Энд дээр бас нөгөө тэнцвэржүүлж яадаг гол үүргийг нь эцэгүүд тийм аауд илүү их одоо хүлээдэг байх юм шиг бас. Чин том охиноо хайж болохгүй. Аауд илүү их хайрал, илүү их хайрлаж байгаагаа мэдрүүл. Тэгээд тэрэн дээр илүү их тайлбар өг. Яагаад гэвэл дүү чинь өөрсдөө нь ойлгуул заримдаа. Жишээ нь дүү чинь бид нар шууд загнаад байдаг л да. Чи яагаад үгүй ингэж байгаа чи яагаад ингэж чи чам тэр үг санаантай ч юм уу санамсаргүй ч юм уу дүүгээ бертэдэг юм уу дүүгээ одоо юу гэдгийг те нэг гомцсон дооч байдаг юм уу эсвэл нөгөө энэ дүү маань ингүүл ингэндээ чадандаа чадахгүй гэж магадгүй нөгөө хоолыг өгч байгаад те юу гэдгийг том ах өгчч магадгүй шүү дээ жоохон амтнд ч гэдэг юм уу те мэдхгүй дээ тэгж байгаа байхгүй мэдхгүй байгаа дээр нь дээрэс нь шууд загнаалц одоо буруутгаал их хэл хэл юм бол асуудал үүсчихэж байгаа.